Энэ бол миний үзэл бодлын чөлөөт эндэр. Өөрийн дуршлаг, харж буй зүйлс, мэдрэмжийг тантай хуваалцах буй орон зай. Анх очиж байгаа үеийн үед хаанаас ямар шугамар ажил хайвал зүгээр байдг юм бол? За энэ болохоор Сидней дэх монголчууд гэдэг групп байдаг. За мөн Сидней дэх ээжүүдийн групп гэдэг ер нь бол монголчуудын дундас нэлээд олон Facebook community группуд байгаа. Тэгээд анх ирж байгаа хүмүүс бол хамгийн түрүүнд Сидней дэх монголчуудын групп дундаас ажил хайдаг. Тэгээд тэнд ер нь бол зөвхөн ажил гэлтгүй бас энд байр түрээслэх, хажуу түрээслэх. За тэгээд өөр тийм мэд монголчууд дунд байгаагдчихж байгаа мэдээлүүдийг бол тэр группээрээ дамжуулаад авчдаг. Тэгээд ажлыг ч гэсэн ойлгоогүй бас монгол хүмүүсээсээ гээд авах боломжтой. А тэрнээс гадна гэх юм бол өөрсдөө тийм ээ хэлний хувьд гайгүй яг өөрсдөө англи хэл мэдээлэл олоод өөрсдөө CV-г боёо тийм ээ CV-г явуулаад ажлын харилцаанд орё гэх юм бол бас энд хэд хэдэн ажлын аппликейшн за вебсайтууд бол байгаа. Тэгээ би тэр вебсайт аппликейшнээс чамд өгчээ тийм мэдээлэл дундаас оруулах бах тийм. Ер нь л яг хэлэхэд бол domain seek indeed гэдэг ер нь ихэвчлэн хүмүүс мэдэх бах. Австралийн seek indeed за тэгээд domain гэж байгаа. За domain дээрээс сайдаг өөр яг Facebook group-д бас англи хэлээр бичих юм бол австрал дахь одоо юу гэдэг яг ямар ажил хайж байгаа юм да жишээ нь ресторанны waiters юу ресторанны зөөгч гэдээ тайх юм бол англиар бичээд Facebook-ын group-дээ сайх юм бол бас зарууд байдаг. А бас юу лээ солонгос бас нэг зарын юу гэдэг сайт байдаг юм. Хожунара гэдэг. Тэр дээр бол хэрвээ солонгос хэлтэй бол бас айгүй болон ресторанны зөөгч ажлууд байдаг. За ер нь Ирландд сүүлийн үед одоо ажлын олдцол бас л яг нэг австралтай адилханар одоо нэг жуулчдын улсад ирээд чи юм уу те ажлын олдцол жоохон нэмэгдэх хандлагатай болж эхэлж байгаа. Яг чиний хэлснээр 1 сарын эхээс хаваад 3 сарын бараг сүүл хүртэл ерөөхдөө нэг ажлын олдчлал нэлээд буурчдаг байгаа. Энэ талаараа бол бас австралтай нэлээд адилах юм байна. Тэгээд шинээр ирсэн оюутнууд донд ажил олж одоо чадахгүй 2 3 сар болох тохиолдлууд ч мэрсэр ажиглагдчихж байгаа. А гэхдээ нөгөө хүн хүнээс л бас шалтгаалт юм шиг байна. Хүн болгонд янз бүр. Тэгээд ирээд удаачгүй бас өөрөө бүж хараасаар үжигээд те ажилд орцсон орчдөг хүмүүс ч гэсэн байдаг. Ажил олж чадахгүй удаж байгаа хүмүүс ч байдаг. Тэгэхээр ийм юмнууд бас байгаа. Бас л яг нөгөө бас австралтай жоохон адилхан ерөөдөө ажил хайх шугам нь яадаг вэ гэхээр энд байгаа Ирланд дахь монголчуудын групп гэ бас байдаг те тэр групп дээрээ хайдаг. За үүнээс гадна Facebook группүүд дээр янз бүрийн тийм чиглэл чиглэлээрээ тийм одоо группүүд их байдаг. Энтхий. Тухайлбал одоо бар пафтай холбоотой ажлууд их тавигддаг тийм групп гэдэг юм бол Dublin Bartender Exchange гэдэг нэг групп байгаа. Одоо бар пафтай холбоотой ажил гэсэн үг шүү дээ. За эсвэл одоо үйлчлэгээний салбарын ажил гэдэг юм бол бас тэр чиглэлээрээ ер нь байдаг гэсэн үг. А би нэрэн сайн нэг чинь нэг австрал ирсэн хүмүүс тэр чиглэлээр ажиллах тийм чиглэлээр ажиллах юм тохиолдол байдаг гэж хэлжсэн. Энд ирж байгаа монголчууд маань эмгэгтэй хүмүүс бол гоо сайхны чиглэлээр бас их ажилладаг байгаа. Тийм тэгээд бас л нөгөө буудал ч юм уу офс цэвэрлэгээг ажилладаг. А за барилгын салбарт бол бас нэг тийм их түгээмэл бол бас ажиллаад байдаг юм байна. Мэдээж хэрэгтэй байдаг энэ чиглэлээр ажилладаг хүмүүс байгаа. За тэгэл нөгөө ресторан, паб тийм чиглэлээр ажиллах тохиолдол байдаг. Delivery-гийн чиглэл, delivery хийх тохиолдол байдаг. Тэгээд энд ирж байгаа монголчуудаа ажиллаад хахад ерөөдөө бас яг нэг чиглэлээс илүүтэй бас янз бүрийн салбарт ажиллаж байгаа. Гол нь зарим тохиолдолд нөгөө хүмүүс маань Монголд одоо тухайлбал нэг
нарийн мэргэжлэр ажиллаж исэн ч юм уу, өсчин хийдэг байсан хүн ч юм уу те. За эсвэл Монголд ингээд бариста чиглэлээр ажиллаж исэн, баристагийн нэгэн сайн туршлагатай тийм хүмүүс маань энд яг ирээд тэр чиглэлээр ажиллах тохиолдол нэгэн гардаг байгаа. Тийм. Тэгэхээр миний дараагийн асуулт юу байв бэ гэхлээр, одоо магадгүй чиний ингээд туршлага дээр тулгуурлаад ч юм уу, ерөнхийдөө ингээд австралид ирж очиж байгаа залуучууд маань өмнө нь ямар чиглэлээр ийм одоо сургалт ч юм уу, тийм ээ, мэрэгжил эзэмсэд ч юм уу очивол наан чи ажил олох магадлал, эсвэл арай илүү гайгүй цалинтай ажил олох магадлал нь илүү их одоо өсөх вэ, тийм мэдээж, тийм мэдээж нэг юм сурчаад авчвал зүгээр л байна. За, ажил бол яг сурах наана ирэхээс өмнө юу сурах нь, одоо ямар нэгэн зүйл сурах хэрэгтэй гэвэл би бол хэлээл хамгийн түрүүнд аль болох боломжоор хэлээ сайжруулах чиглэлд анхаараарай л гэж хэлнэ. А тэгээд хилдэ байх энд бусад асуудлууд бол одоо ажиллаа олох, тийм ээ, хүмүүстэй харилцах, хичээл нам гэдэг ингээд бүх асуудлууд маань өөрөө одоо маш сайн шийдэгдэв явчихна. Тэгэхээр бид нарт нэг юм байдаг, хэлийг мэдээж анх хэлийг бэлтгэлээ ирэх гэж байгаа юм, хэл сурах гэж ирэх гэж байгаа гэдэг. Гэсэн ч ихсэн та хэл сурах гэж ирэх гэж байгаа, эсвэл хэлний оноотой байсан ч ихсэн яг ярианы хэл илүү, тийм ээ, хүмүүстэй харилцаж ойлголцох ярианы хэлэн дээрээ, сонсгол дээрээ жоохон одоо анхаарах юм уу. Хэлээ бол би оломжоор Монголдо бол байгаа хугацаанд тултал бэлтээрээ бэлтээж ирээрээ хэмээр идэг байхгүй. Тэгэхээр нөгөө бид нар чинь угаас очиж сурчих юм чи, орчинд нь очиж сурчих юм чи, угаас би хэл сурах гэж явж байгаа чи, энд тэрийг бэлдэж яад ингээд бодоод идэг. Гэтэл яг нөгөө нэг бодит амьдрал дээр тэр хэл, хэдийгээр бид нар хэлний курс сураад явж байгаа ч гэсэн яг хүссэн шигээ бид нарт сурах боломж нь бас хязгаарлагдсан байл болчдөг. Цагийн хувьд тийм ээ, давхар ажил хийн, өөр олон чадтай одоо нүүр тулах учраас яг дээрэс нь энэ чинь нөгөө нэг үнийн үн өртгөө хувьд бас аюу өндөр өртгтэй. 7 хоногийн бид нар 150 те $200 гэдэг чинь 4-500 мянган төгрөгөөр бид нар хэлийг сурч байгаа хгүй юу. Тэгэнгүүт Монгол бид нар тэрүүгээр өчнөө олон сар ингээ өөрийгөө бэлдээд хамталтай төвшин бид нар хэлээ бэлдэх боломжтой. За энэ бол мэдээж ойлгомжтой зүйл. Дараа нь зүгээр ерхэд ажиглаад байхад яг юу сурч ирчүүл дараа нь энд ингээд ажил олж ийгээ те боломжтой гэхээр жолооны үнэлгээтэй болоод жолоо гайгүй сайн барьдаг бол айгүй дэчгүй санагцсан. Жолоо хэрвээ та барьдаг бол энд ирээд өөрөө нэг Монгол жолооны үнэлгээрээ одоо хоол хүргэлт дугуугаар Uber дугуугаар хоол хүргэлт хийчих болно. Бас нэлээд хэдэн сайтууд одоо нэг вебсайт байдаг, application байдаг. За эсвэл юу гайгүй явжгаад 1 жил болоод хүн одоо хүн тээврийн Uber боёо хүн юу гэдэг лээ таксинд явна гэсэн. Таксинд явах боломжтой. Тэгэхээр жолоо хэрвээ та мэдхгүй эсвэл жолоонд нэг сайн биш те тэгээ байвал дадлагчаа. Тэгээд зарим тохиолдолд чинь үнэлэхгүй ирчдэг байхгүй юу. За тэгээд манай энд бас эмгтээчүүд бас гоо сайхны үйлчлэг үзүүлдэг л те. Гэхдээ гоо сайхны гадаад одоо гоо сайхны юунд ажилладаг салонуудад ажиллаж байгаа эмгтээчүүд байгаа Монгол. Ихэвчлэн бас Монгол эмгтээчүүд дундаа бас гэрээр яваад үйлчлэг үзүүлдэг ч байгаа. Тэхийн бол бас өөрөө сонирхлоор те бас энд бас хэрэгцээ бас байдаг л та. Одоо хумсны маникюр гоо сайханч тэгээд нэг уламжлалт тийм барай заслын хүмүүс бас эсвэл үед бас нэлээд үйлчлэг үзүүлээд байгаа. Шинээр сурах гэж тэр уламжлал нь орох байх. За өөр чинь юу ус тий эрэгтэй хүний ус засчдаг бол тий одоо тэндээ жоохон авьяастай тийм ээ бас өөрөө сонирхолтой бол бас тийм ус чингийн богино хугацааны сургалтын цаг ус засчдаг бол бас их дэжгүй эрэгтэй хүний ус. За тэгээд яг ажилд ороход нэг тиймэрхүү тэгээд ер нь бол энд чинь тий яг хар бор ажил хар бор гэж хэлэх юм таа чи ер нь бол нэг юм бие хүчний тийм ээ ер нь бол ажлыг олохгүй хийх тэр сэтгэл гээ тэр нэг хичээнгүү байх тэр ер нь бол очиод би юуж над тулж магадгүй тэрийг би бол хийнэ гэсэн тийм сэтгэл зүйн бэлтгэлийн хангах хэрэгтэй гэх юм уу
Тэгэхээр бол тэгээд олсон ажил тэгээд ажил олдохгүй байсан ч олохын төлөө тий гүгээд яваад ингээд өөртөө төгс ажил олж боломжтой. Чиний саний тэр нөгөө хэл гэдгийг бас үнэхээр чухал санагдаж байна. Яалтчгүй би ч гэсэн надад ч гэсэн одоо би бас одоо Ирландад ажиллаж амжилттай холбоотой бичлэг коммент бичлэг хийгээд ингээд тавих үед заримдаа комментэн дээр коммент хэсэг дээр шүүмжил бичсэн хүмүүсийн тухай ч гэсэн одоо зарим хүмүүсийн ч гэсэн санаж байна л да. Зарим хүмүүс болохоо наа чи ингээд хэл сурья гэж очих гээд чи өмнөөс ингээд хэл сурчаад ээгээд байдаг. Ямар сони юм бэ гэдэг нэг тэгжсэн нэг залууд гисэн байсан. Тэгтээ яг үнэндээ хүмүүс нөгөө орчинд нь ирээл мэдэрдэм шиг байна. Тэ? Монголд яг үнэндээ ингээ байж явах хугацаанда өдр болгон ядаж одоо би бол ингээ бүр ойр дотны хүмүүс урайддаг байхгүй юу? Нэг цаг ч болтгүй хамаагүй зүгээр л хилээ ингээд оролт, англи хэл дээр ном унш, тэ? Сайжруулах, сонсголоо сайжруулах гэж янз бүрээр оролт, тэ? Тэр тусмаа яг тэр очихж байгаа газар нутгийнхаа хүмүүсийн орон нутгийн одоо тийм нэг хар ярааны үг хэллүүдийг бас түгээмэл хэрэглэгддэг үгнүүдийн одоо чэжил, үгүй чэжил гэдэг ч юм уу олж мэд интернетээр дүүрэн байгаа шүү дээ, тэ? Тухайлбал одоо нэг юм сонирхуулаад яг сони юм хэлэхэд одоо тухайлбал Ирландд хүмүүс crack гэдэг үгийг ашигладаг. Тэгээд одоо бодсоо crack гэж шууд мэдчлээд гэдэг л гэсэн үг. Бас тэ крак гэх хүмүүс ингээ яриад ирэхэд анх ирсэн чи юу крак маа гэдэг юм байна. Тэгэл бодно шүү дээ. Тэ? Тэгсэн чи тэр маань одоо юу гэсэн утгатай вэ? Крак гэдэг маань ерөөд энэ орон нутгийн одоо слаан гэх юм уу та. Тэгээд сонирх чи юу вэ даа гэсэн үг. WhatsApp гэдэгтэй ойролцоо үг байхгүй юу? Тэ. Тухайлбал Ирландд бас одоо 0-ыг зүгээр Jack гэж ярьдаг. Where is the Jack гэх юм асуудаг тий. Хаана одоо 0 ингээ асуугаад тий. Яг хүч юу н Jack мак юм хүм яриад чи гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү юмнууд. Тэгэхээр энэ тэгээд одоо нэг одоо залуучуудыг тухайлбал одоо яг нөгөө бидний мэддэг англиар биш зүгээр одоо lads гэж ярьдаг гэдэг нь тий. Тиймэрхүү одоо бас түгээмэр слаануудыг хэвшигэлж ийвэл зүгээр юм санагцаа. Тэгээ ажилтай холбоотой бас нэг юм ярихад гадуур одоо энэ Ирланд ирсэн залуучууд маань ингээд ажиллахтаа хамгийн түрүүнд нэг бэлтгэлтэй байх хэрэгтэй юм нь CV байдаг хөөхгүй. CV-г ерөөсөө манай энэ бид нар Монголоос ингээд анх ирэхэд ерөөсөө CV бэлтгэх тийм дуршлаггүй миний бодлоор ирдэг юм билээ. Ерөөсөө CV-нд ашаалал гэдэг өгдөггүй юм билээ. Гэтэл нөгөө гадаад орнд чи ажил хайхт чи ерөөсөө CV чиний нэг нүүрийн хуудас, нүүр оо царайчин болж яддаг байхгүй. Тэгэхээр CV-г бүр маш сайн бэлтгэх ёстой болж байгаа. Яагаад гэвэл одоо ч ерөөсөө эхний шатны шалгаруулалт нөгөө CV-ндээ тулгар оо ажлын шалгаруулалт CV-н дээр тулгуурлаж явж байгаа байхгүй. Бүхэл ажил CV заавалчгүй ингээд шаарддаг хүнээс. За тэгэхээр CV-н дээр одоо гол нь тийм ээ тэр чиглэлээр ямар туршлагатай юм гол нь тэр чиглэлээр ямар амжилт гаргасан юм. Тэгээ нөгөө мэдээж дөнгөж ирж байгаа хүмүүс маань тэр CV-н дээрээ туршлага багтаа байсан ч гэсэн Монголдо магадгүй тэр чиглэлээр ингээд ажиллаж исэн гэдгээ ч юм уу бичдэг ч юм уу те. Тэгээд Монголоос ирэхээс өмнө аль болохоор CV-н сайн бичдэг хүмүүс ч юм уу эсвэл интернетээс CV-ний тэр сайн загварыг бол уншиж өөртөө тийм CV-г бүр яг бэлтээд энд бүр онгоцны бодол төр буухтаа бол бэлтээд ирсэн байвал маш их хэрэг өөрт нь хэрэг болно доо гэж бодмороо хэлмээрээ. Тэгээд гол нь нөгөө хүмүүс яг уу танил талаараа дамжуулаад ажилд орох тохиолдол байдаг. Гэхдээ энд хүн амьд нь таньж мэдхгүй ирж байгаа хүмүүс зөндөө байдаг аахгүй. Тэгэхээр тэднийг мань аврах нэг зүйл бол CV болж таардаг. Тэгэхээр Австралид мэдээж бас адилхан л баг та тий. Яг CV адилхан адилхан. барайл хүмүүс ажил хайх байх та тий. Тий, ер нь CV бариад ажиллаа. Одоо энэ нэг онлайнаар түрүүний миний хэлсэн Seek Indeed, за тэгээ өөрчлөлээ LinkedIn гээд байгаа шүү дээ бас. Албаасны ажилтайг за нөгөө платформ тий. Тэрэн дээр чинь дандаа л CV-г л явуулна шүү дээ. За ажлын одоо сонирхсан ажлын зар олж харлаа. Тэгээ тэрэнд зүгээр би ормоор байна гэж бичихгүй шүү дээ. Тий, чат бичихгүй. Тийшээ чинь тэгвэл та энэ юуруу та өөрөө CV-г явуулчиха. Тэгээ тантай эргээ толбогдно гэдэг байхгүй юу? Тэгэхээр чин тэр нь бэлэн байж бол тэрийгээ явуулна. Тэгээд эргээд танд ингээд толбогдоод тэгэхээр CV өөрөө маш сайн байх нь өөрөө эргээд таныг тэр ажлын ярилцханд одоо дуудах
боломжуудыг тийм ээ тэр боломжийг бол нэмэгдүүлнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр ялгаа адилхан. Тэгээд манай энд бас ингээд монголчууд дундаа тий өмнө нь ирээд олон жил болцсон туршлагатай бас хүмүүс бас CV-г яаж бичих үү гэдэг дээр нь зөвлөгөө өгөөд зөвдөг тийм нэг үйлчлэгнүүд бас байдаг энд. Ирсэн хойно үнэхээр CV-г үрчих юм бол мэдээж аль болох Монгол дахта өөрөө бас өөрийнхөө дотоод нөөц бололцоог ашиглаад CV-г аль хэдийн бичиж ирчих юм бол цаг хугацаа юм байхгүй. Энд чинь нэгэд хүн болгоо өөрийн гэсэн нэг явтай. Айгүй завгүй. Тэгэхээр та өөрийнхөө төлөөл яг өөрийнхөө юмнуудыг уршлаад бэлдээд зохицуулаад явахгүй бол хэн нэгэн танд CV бичиж өгөн эсвэл бичсэн CV-г чинь одоо харахын тулд бас тэр хүнд нэг тодорхой цаг хэрэгтэй. Тэгээд та хоёр хоорондоо уулзах гэж бас нэлээд хэдэн хоног тий хугацаа шаардна. Тийм учраас уурчлаа бэлдчих юм бол ядаж цагаа хэмнээд гэлс гэлс зар болтох юм бол тэрэндээ юм явуулж авах. Өнөөдөр танд ашигтай байхгүй. Чинэдгтээ би саяны нэг хэлсэн үгэн дээр дөрөөлөөд нэг санаа бодлоо, бас ингээ бүр нэг ярчмаар сэргэлж мэй санагдлаа. Тэрний юу гэхээр чи сая ингэж хэлсэн шүү дээ. Өөрөө өөрийнхөө төлөө л гэж те. Энэ үг миний бодлоор тэр тусмаа гадаадад ирж байгаа, гадаад явж байгаа хүмүүст маш их чухал үг. Яагаад гэх юм бол өөрөө өөрийнхөө төлөө л. Одоо яг манай нөгөө бид нар ч нөгөө Монголд байхдаа яг бас бид нар ч их бие биендээ тусаж наан цаана гэж одоо ажиллаж амьдардаг хүмүүс юм байлээ шүү дээ монголчууд. Бид нар ч нөгөө Монголд байхдаа нөгөө тэр тусмаа бүр одоо ингээд залуучууд маань гэдэг ч юм уу, бид нар ингээд бие биенээсээ хамааралтай амьдралыг сурчсан байдаг бид. Одоо ингээд заа нэг тийм юм маань одоо тэр ах маань туслаад өгөндөө тий. За тэр юм маань тэр ихч маань туслаад өгөх бах та. За тэр найзаасаа л асууч яа да гэдэг ч юм уу тий. Гадаадад ирэнгүүт ерөөсөө чи бүх ямыг би дааж бүх ямыг толгой дээрээ нуруун дээрээ ууж алдаа оноогоо ингэж авч өөрөө өөрийнхөө төлөө л ерөөсөө 100% өөрийнхөө төлөө хинээс ч бүр ингээд юм найдахгүйгээр бас хиндэж одоо ингэж магадгүй ингээд гомдлохгүйгээр тий. Зөвхөн өөрөө өөрийнхөө төлөө бүх ямыг зөвхөн 100% өөрөө хариуцаад тэмцэх ёстой, амьдрах ёстой юм байна гэдгийг тэр цумаа манай одоо маш залуучууд бол маш сайн тэрийг ойлгож ухамсарлах ёстой тий. Тэгээд CV-г одоо өөрөө бичнэ, бичих гээд оролтно гэдэг чинь чи өөрийнхөө төлөө тэмцэж байгаа хамгийн ихний алхам болж таарч байгаа байхгүй тий. Англилээ одоо ингээд бие дааж сурч эхэлнэ гэдэг чинь чи өөрийнхөө төлөө хийж байгаа хамгийн ихний алхам болж байна гэж бол би бодож байна. Сэний юм юм дундуур санаа бодлоо. Яриагаас чиний өндөр тулгуурлаад хэлчмээр санагдлаа. Тэ. Тэгээд нөгөө Ирланд ирж байгаа тийм ээ. Аха. Бид энэ хэлний тал дээр ярьсан нэг зүйл бас санаанд төрте. Бартаг өвн ярьж байгаа. За. Яг миний тухайг тэгээд шинэ ирж байгаа хүмүүс бас хэрэг болж магадгүй. Хэл одоо нөгөө анх удаа ирж байгаа Монголдо ингээд чадлаар их чигээд юу яаж штэ хэлээ бэлдээд ирлээ. За тэг ирсэн хойно би бас хэлээ сайжруулмаар байна. Надад өөр хэлний курстэй явахад гадна өөр ямар боломж байна вэ? Хэлний курс бол ингэдэг хгүй юу? Ороод нөгөө нэг ангийнхаа хүүхдүүдтэй тийм ээ хэлнийхаа хичээлийг үзэл одоо 10 жилийн сургууш ингээд хичээл дээр суугаад үзэн мэдээж нөгөө нэг ярианы хичээл нь илүү одоо интерактив тийм ээ ярианы чадварыг дээшлүүлсэнийг ордог. Гэхдээ биднэрт нэг ийм юм одоо хэлэн дээр жишээ нь би ирэхээс өмнө айлзын шалгалт өгөө 5.5 оноо ирсэн байхгүй юу? Гэхдээ би 6 сар хэлний бэлтгэл сурах гэж байгаа. Надад айлт оноо хэрэггүй лсэн л да. Гэхдээ би 6 айлцын хэлний бэлтгэл би маш бага хугацаанд өнгөрөхийг хүссэн байхгүй яг тэр чинь амар хүнтэй нэгдүгээр тайван. Тэгээ надаа ингээ хараа санагдаж байгаа байхгүй. Монгол энд ингээ 6 сар сурхаж хитэн сая төгрөгөөр сурж яхад тий Монголд ингээ сурч боломжтой би заавал энд гэл тэгээ яалтчгүй нөгөө виз мэдс юмнууд чинь нөгөө 6 сараар ингээ гардаг. Тэгээд бас дээрэс нь хэлний бэлтгэлээр анханасаа мэдүүлвэл визэн гаралтаас айгүй гайгүйсэн байхгүй тэр үед. Тэгэнгүүт тэг бэлдчихэж байгаа. Тэгэнгүүт хэрэг боломжтой бол таны хэлний түвшин дунд байх юм бол бэлдчихэж гаад айлцыг өгөөд хэлний бэлтгэл хийсэн ч гэсэн айлцаа өгчих юм бол гүрийж гаад өгчих юм бол танд ирсний дараа коллежд орохын тулд тэрсээ тэргүй айлц хэрэгтэй. Тэгэнгүүт нөгөө нэг айл энд чинь бас нөгөө ажил хичээл хийж байгаагаар айлц бэлтгэнэ гэдэг чинь бүх стресс авахгүй. Цаг стресс тий. Тэрний орн ингээд айлцын өнөч 2 жилийн хүчтэй байдаг учраас
А та 2 жилдээ л дараагийн коллежд орчихвол тэрийг бэлдээд ингээд ирчүүл амар юм бэлээ. Миний хувьд тэгж ирж исэн байхгүй юу? А 1-дүгээр, 2-дүгээр за ирснийхаа дараа бид нэр ингээд англиар ярих гэхээр нөгөө нэг юу одоо тэр чинь нүүр хагарах гэх юм уу те? Монгол бид нар англиар ярьж нүүр хагарах сураагүй гэдэг байгаа байхгүй юу? А айгүй их ингээд бичгээр ойлгоно, ярихаар ойлгоно, хүмүүсийг ярихаар ойлгоно. Тэгсэн мэт л өөрөө ингээд ярих гэхээр хариулт гэхээр чадахгүй. А тэн дунд чи айгүй олон нэг өөртөөгөө дотроо нөгөө нэг тэмцэлж байгаа шүү дээ. Өөртөө итгэхгүй, буруу ярьчих юм болоо, зөв ярьчих юм болоо, одоо зөв дуудаж байна, буруу дуудаж байна, айгүй онцгой сонсогч байгаа хта гээл те. За энэ үгийг мэдэхгүй ин гэдэг асуудал байдаг. Тэр нэг надад бас тийм байсан байхгүй юу? Би хэдийгээр ингээд айлцсан 5.5 минут байсан ч гэсэн би ингээд хүмүүстэй ярихад анх шат нэмж ингээд ойлголцоо томртол яг ингээд гоё задраад те. Тэр ингээд англиар ярихдаа нэг айц гээд ярих тэр хэмжээний тэр нэг сэтгэл зүйг нөгөө нэг олж авахын тулд би одоо өөр нэлээд тийм эрэл хайгуул хийсэн юм. Тэрэн дээр яасан бэ гэхээр би хичээлдээ явахаа хажуугаар энд нөгөө нэг сайн дурын ажил нэлээсэн байхгүй юу? Сайн дурын ажлууд. Улаан цагаан май одоо сайн дурын ажилтнаар ажилласан. Тэгээд улаан цагаан май дээр очоод одоо манай австрал иргэч юм бол австрал улаан цагаан мэт өрчөөд сайн дурын ажил хийх гэсэн юм аа хаана ямар боломжтой ингээд тассан гот чинь ийм одоо нэг удаагийн хоёр удаагийн те а заримдаа ингээд нөгөө зөндөө үйл ажиллагаанууд гэдэг багхгүй юу тэрэн дээр очоод юмд нь туслаад тэгэл тэнд дунд чинь дандаа нөгөө англиар ярьж хүмүүс байгаа шүү дээ тэр хүмүүстэй ярилцаад ангууд чинь нөгөө нүүр хагараад ингээд айж эмээ хичиж сандрах юм чинь баг бага багсаад тэгээд тэр хүмүүсийн хооронд яриа нэг ойлгоод өөрөө ч ихсэн ярангууд хамгийн гол нь тэдгээр хүмүүс чинь чамайг ярихад юу ч шүүмжилдэг байхгүй шүүмжлэх үү тэгэл би бол анх ингээд ярихдаа миний англи л аюу муу гэж аюу ярьдагсан байхгүй тэгэнгүүт юу яриад ан чинийх чи аюу дайггүй штэ чи битэн ингэж бод гэл амар урам мөгдөг тэгэнгүүт нэрээ гайгүй юм биний би чамайг ойлгоод штэ чи зөвөрөл ярьж штэ гэнгүүт чи нүгүн чи аюу урам ороод гэдэг байхгүй. Тэгээд нөгөө нэг сайн дурын ажлуудыг аягүй хийсэн. Тэгээд сүмдэр бас очсон. Аа, ер нь бол нөгөө нэг ер нь бол сүмдэр сүмийн үйл ажиллагаатай хамтран гэдэг нь миний хувьд нөгөө өмнөх ажилтай холбоотой би бас Монгол тахта хийдэг гэсэн. Сүмдээ хамтарч ажиллаа. Аа, ажлынхаа үрээн. Тэгээд энд бас нэг аягүй олон сүмүүд байдаг. Тэгээд аа, очиод тэнд гоё үйл ажиллагаанд нь оролцоод бас давхар хүмүүстэй танилцаад тэгтээ бас англи хэлээ сайжруулах боломж л байдаг. Аа, үрчүүлээ. Тийм, тэгэд бас тэр сүмдэр бас англи хэлний нэг хичээл явуулдаг гэсэн үг. Энд байдаг нэг гадаад Аз оюутан болон Аз дандаа нанастай эмээ өвгөнөр өвгөнөр зориулсан тийм англины анхан дунд гүнзгий шатны тийм сургалтууд сүмээс зохион байгуулдаг гэсэн. Тэрэн дээр нь очиод бас оролцоод нөгөө нэг юм өвнөртэй танилцаад юм яриад гих мэтчилэн тиймэрхүү зүйлүүдээр би нэг хэсэг явсан ирснийхаа дараа тэгээ би гадаад оюутнуудад амьдарсан Монгол эрчимүүдэд сарын дотор нэг Монгол одоо хүмүүстэй амьдарчаад тэгээд би миний зорилго юм хүлээ те би энд хэл сурах гэж ирсэн тэгэхэд би яах вэ гэдэг гадаад оюутнууд манай австралид ирч байгаа хүмүүс үл яг энд оюутны байга юу олон оюутнууд ингээд нэг доороо 2 3 өөрө төрэслээд тэгээд амьдэрдэг тийм байрууд байгаа. А гэхдээ тэр нь яг нэг 5 тухай хувьд л яг жоох нэг өрөөнд нолуулаа байдаг. Нэг 2 3 4 лээ ч юм уу. А тэгж байдаг. Гэхдээ тодорхой хэдэн сар өөрийгөө чаленжлаад тий яг зорилгоо тавиад ингээд яхам бол тэр хүүхдүүдтэй бас ингээд олдно ороод явахаар тэр нөгөө мэдрэмжүүд чинь арилаа дээрэс нь хил чинь сайжраад ингээд айгуу дэж болчдөг. Тийм болохоор үнэхээр яг хилээ, үнэхээр сайжруулъя гэж бол өөрөө яг нөгөө нэг тэр орчноо айгуу солихныг гэж чухал юм лээ. Тэ. Одоо манай харж байгаад бол юусно монголчууд дундаа мэдээж тий хэрэгцээтэй байгаа. Гэхдээ зарим тохиолдолд бид нэр бас нэгэнт гадаад улсад амьдарч байгаа чинь хэлбэрээ сайжруулах бас орчноо ингээд солиод байгаа бас зүгээр. Тэ би бас тиймэрхүү арга барил бас хайж үзээрэй гэж. Тэгээ надад ч өстов яг үнэхээр санал нэг байна. Тэгээд Ирландд ирж байгаа залуучуудын хувьд маань ч гэсэн нэг тулгамдж байгаа асуудал нь бас юу байдаг вэ гэхээр энд одоо хилээ сохох гээд ирсэн байдаг. Гэтэл ингээд хил сайжрахгүй байнаа гэсэн тийм гомдол санал зөндөө сонсч байсан. Гол шалтгаан нь юу байдаг вэ гэхээр яг хөө зүгээр яг гад энтхий одоо хилний сургалтууд чинь зарим талаараа бол Монголд явж байгаа сайн сайн сургалтуудтай бас нэх тэгж амарх ялгахгүй шүү дээ. Одоо Монголч юм бол хилний сургалтууд чи бас нэг англи багштай байгаа шүү дээ.
Тийм бас шахаад чинь энд бараг бол ажилд тийм. өгчээ гэсэн үг байхгүй юу? Тэгээ тэгвч тэр багш дүүж очиж гэнэ гэсэн үг байхгүй юу? Нэг ялгаа байхгүй. За яг нэг сурцж байгаа хүмүүс нь гадаад хүмүүс байдаг. Тэгтээ яг би нэг юм ажигласан байхгүй юу? Анхан шатны мэдлэгтэй хүн ирээд анхан шатны мэдлэгтэй хүмүүсийнхээ дунд л ордог. Хилэн дээр нөгөө сурж байгаа сургууль. Яг Аа нөгөө ажиллаж байгаа ажил нь бас л яг нөгөө тиймэрхүү шатны хүмүүсийнхээ дунд л орчдог. Тэгэхэр чинь одоо нөгөө ингээд яг л нөгөө ижилхэн төвшөнтэй хүмүүстэй байгаад бахар чинь бас тэр нөгөө сайжрах гэдэг юм чи удаашрах шүү дээ, тэ? Тэгэхэр яг чиний хэлснээр одоо энтхий нөгөө тэр сошиал амьдрал руу бас ямар нэгэн байдлаар нэвтэрч орох хэрэгтэй байхгүй, тэ? Тэр үл амар их чухал санаа. Миний хувьд энэ дээр нэг хэсэг зүгээр нөгөө Шатын Америк тийм бүжгийн клубт нэг жоохон явж үзсэн. Тэгээд тэнд бас нөгөө үнэхээр тийм яриасаг олонтой юм олонний дунд орчдөг хүний хувьд бол янз бүрийн найзлагтай болох, гадаар найзлагтай болох боломжууд байдаг юм байлаа. Зүгээр нэг жишээ хэлэхэд те тийм байдаг юм байлаа. А тэрнээс одоо ингээд энд байгаа залуучууд ингээд бүх хүмүүс шил та. Гэхдээ ингээд ажил түгээмэл толгорж байгаа асуудал нь үүдэг байх хэр а кичээлийн дараа нөгөө хүмүүс маань мэдээж ажилдаа явчихдаг те. За тэгвэл зарим төрлийн ажил ерөөсөө тийм нэг хил аймаг онц шаарддаггүй ажлууд байдаг. Бараг л яахгүй. Тэгээ эсвэл одоо яг л адилхан нөгөө монголчуудтайгаа бөөнөрөө ажилладаг ажлууд байдаг. Тэнгүүд нөгөө хил ерөөсөө сайжрахгүй. Тийм байдаг байхгүй. Тэгэхээр Ирландд ирсэн ч гэсэн би бол нэг юм ерөөсөө яг 100% ойлгосон. Хажуугар нь өөрөө бас сууж сурах шаардлагатай л юм биш. Заавалчгүй. Тэгээд нөгөө ялчгүй тэр нийгмийн амьдрал ихтэй болсон. За бид нөгөө нэг ажлын тухай яриаг үргэлжлүүлье. За юу ажлын виз одоо Австральд очиж байгаа залуус маань авах тийм шанс боломж хэр байдгийг чиний мэдж байгаагаар чиний эргэн тойронд хэр их хүмүүс ажлын виз авч байна? За яг Ирланд улсад бол энэ улсын засгийн газраас зарим нэг төрлөөр бол одоо тийм ажлын виз өгдөг байгаа. Тухайлбал ирээд одоо удаагүй жилийн дотор тоогоочоор ажлын виз авсан хүмүүс байдаг. Гэхдээ нэг зарим төрлийн нэг ховор ажлын хомсдолтой байгаа салбарт л гэсэн үг шүү дээ, тэ? За эсвэл яг өндөр зэрэглэлийн ур чадвар шаарддаг эмч ч юм уу? Эсвэл IT мэрэгчлэтнүүд ч юм уу? Энэ чиглэлийн хүмүүст ажлын виз бол ажлаа олдсон тохиолдолд бол компаниас юм ч юм ингээ даагаад өгдөг байгаа. Тийм. За, Австральд яадаг вэ? Гэтэ энэ бол саяны миний ажил ярьсан ажлын виз үл тийм аа. Бас амархан ч юм уу хурдан бас олдчихдаг зүйл биш. Бас нэлээд сайн ажилтан гэдгээ тухайн компанид харуулж шаарддаг байгаа. Тэгэхээр Австрал ямар ах вэ? Тэгээ ерөнхий процесс ерөнхий бол адилхан сонсогдож байна л да. Австралд ажлын хэрхэн виз бол авах боломжтой. А гэхдээ ингэхдээ болохоор за энд чинь бол нөгөө хэлний бэлтгэл, коллеж, бакалавр, магистр гэсэн ерөнхийдөө ингээд төвшин маань дээшлээ явдаг. За тэнгүүд дипломын одоо төвшинд тодорхой мэрэгчлүүд байдаг. Та дипломын 2 жилийн одоо боловсролыг эзэмшээд та 2 жилийн ажиллах эрх авах боломжтой гэдэг тодорхой одоо мэрэгчлүүд байдаг. За тэр дунд нь болохоор одоо сургуулийн өмнө боловсролын багш уу одоо миний ажиллаж байгаа цэцэрлэгийн багшаар хэрвээ би дипломыг 2 жилийн дипломд өгсөн бол 2 жилийн ажиллах эрх виз авах боломжтой. За тэгээд өөр чинь нэг хоёр диплом дээр болохоор за би өөр хөгөлд мэдэх юм байна. Өөр бас тэгэл диплом дээр мэдгүй. А хэрвээ та бакалавр тийм ээ 4 жил болон магистраар 2 жил сураад төгсөх юм бол бас ажиллах эрх юм одоо 485 гэдэг виз гэдэг байхгүй. Тэр визийг бас та 2 жил авах боломжтой. Аа сая бол энийг нөгөө нэг ковидын үеэр нэмээд 4 жил 5 жил болцсон гэсэн чинь буцаад тэрийгэ хасцсан. Ерхэд бол одоо хуучин бол ажиллаар бол 2 жил байсан буцаад 2 жил болцсон. Тэр 2 жилийг авах гэсэн үг. Гэхдээ энэ дээр бас сүүлийн үеийн журам нь бас өөрчлөлт ороод насны хязгаар тавьчих жан. Хуучин бол 45 нас хүртэл гэжсэн 40 тийм 45 баха. Одоо болохоор 35 нас доошо бежиж энэ одоо ажиллах хэрвээ хэдийгээр та бакалавр магистр төгссөн байсан ч гэсэн 35-аас доошо байх юм бол энэ ажиллах эрх юм визийг авах гэсэн. Хэрвээ нас 35-аас дээшээ байх юм бол авахгүй байх талаар одоо ингээд яг бүр эцсийн байдлаар бол гараагүй байгаа. Гэхдээ ер нь бол бараг
хязгаарын 35 гэж тогтоож чулуу гэж ер нь агентлагууд мэдээлэлд гадар яваа. За тэгэхээр тэр визэг авч болно. А өөр яг нөгөө нэг австрал эрэлтэн мэрэгчл гэж байдаг байхгүй юу? Яг одоо австралийн зах зээл дээр эрэлттэй хүмүүс одоо хэрэгцээтэй байгаа ажиллах хүч хэрэгцээтэй байгаа мэрэгчлүүдийг мэрэгчлүүдэд ажиллаад сургуулийн мэдээ төгссөн шүү дээ. Сургуулийн төгсчлөө ажиллаа. Тухайн компанида тодорхой хэмжээнд full time буюу бүтэн цагийн ажилтнаар тодорхой хугацаанд ажиллаад өөрийгөө одоо үнэлүүлээд өөрийгөө харуулад тий би чадварлаг ажилтан гэдгийг харуулад тухайн байгууллагаас бас компани спонсор авах боломжтой. Аваад авах боломжтой байгаа. Тэр нь нэг бас тухайн компани ажилтнаар 2-3 жил, зарим 4 жилээр дэмжүүлээ. Тий. Тэгээд бүр цаашлуулах тухайн одоо спонсор авчаад цаашлах юм бол бас эндхийн банк оршин суух эрх авах бас тийм боломжууд байдаг. Тэгээ тэр нь болохоор мэрэгжил тус бүрээсээ бол ингээд нэг гаргалгаа нь өөр өөр байгаа. Гэтэл ямар ч байсан бол тийм боломжууд л байдаг. Саний тэр нэг ажлын виз дээр бас Ирландод бакалавр төгссөн тохиолдолд 1 жил одоо ажил авах хэрэг юм уу да энэ улсад байх хэрэг өгдөг. Мастер болон доктор төгссөн тохиолдолд 2 жилийн хугацаанд энэ улсад бас одоо байж ажил хайх тийм эрх бас авч болно. Тухайн хүн хүсвэл тийм боломж байгаа. За юрн ач нэр одоо ингээд анх очиж байгаа хүний хувьд туршлагагүй учраас тэгэл таарсан ажиллаад хийдэг тийм түгээмэл тохиолдол байдаг. Тэгэхээр ажлын хөдөлмөрийн үлсний цагийн үнэлгээний доод хэмжээ ямар байгаа вэ? Ирландод бол одоо яг 12 70 12 евро 70 цент буюу энтхийн хуйлар гэсэн үг шүү дээ. Цагийн хөдөлмөрийн үлсний үн ийм байгаа. Тэгээ энэ нь болохоор монголоор нэг 50 орчим мянган цаас гэсэн үг. Цагийн үнэлгээний хувьд тийм байдаг. Австралид ямар байдаг юм бол? За би энэ дээр бас утга хийсэн. За эдлэр 2023 оны 7 сарын 1-нд Австралийн ажлаа одоо хөдөлмөрийн үлсний доод хэмжээ гэж нэрлэдэг тийм нэмэгдээд 23 доллар 23 цент болсон байгаа. Энэ нь монгол төгрөгөөр нэг 52 мянга орчим төгрөг гэсэн үг. Нэг цаг 52 мянга төгрөг гэсэн. А 7 хоногоор бодох юм бол нэг 880 орчим доллар гэж. Баасаар болно да. Тийм. Тэгэхээр ийм байгаа. 7 сарын өнгөрсөн жилийн 7 сарын 1-ээс хойш нэмэгдсэн гэсэн үг. Тэгэхээр өмнө нь бол өөр байсан. Анх намайг 5 жил өмнө ирж байхад чинь 19 доллар хэддээсэн. Энэ цэдэл. Цөө цөө. За. Оюутнуудад сайн нэг бол цагийн хязгаар нь чи 20 7 хоногийн 24 болцсон гэсэн тий. Аа тэгэхээр Ирландод бол оюутнуудад 7 хоногийн ажлын хязгаар нь 20 цаг байдаг байгаа. Австрал 4 цагаар илүү юм байна гэдэг. Энэ дундуур бас нэг юм анхааруулж хэлэхэд ерөөдөө энэ ярьслаг бол тухайлбал яг Австралд ийм байдаг. За эсвэл яг Ирландод яг ийм байдаг юм а гэсэн үг үл биш. Энэ бол зөвхөн одоо нэргүүгийн хувьд бол Австралд амжирч байсан туршлаган дээрээ толгуурлаж одоо өөрийнхөө туршлагыг тий үзэл санааг бол хуваалцаж байгаа. Миний хувьд бол бас энд байгаа хүний хувьд бол бас л өөрийнхөө туршлаган дээр л толгуурлаж хувь хүний нэг хөвгөний л туршлаган дээр толгуурлаж ярьж байгаа шүү гэдгийг бол бас тий онцолж хэлмээр санагдаж байна. Та яг одоо уужимцэг нэтийг үзэж байна. Ирландын нийслэл Даблин.